За ламсрынгийн choice руу юу гэж байна? Амжилт хүсье танд. Таныг зарим хүмүүс элбэг доржийн юуг нь утсан хүүгэлтэй гэхийн заавал хариу өгөөрөө гинэ. За хариу өгье. Тэр хүний утсан хүүгэлтэй байсан бол тэр хүн намайг муулах уу? Тэр хүн чинь намайг бүр миний хамгийн муухай дайснаас ч илүү муулсан хүн шүү дээ. Бурхан минь. Би ч одоо тэр хүнээс тийм амар үзий ядалт байдаг гэдгийг мэдээгүй явж байгаад ёстой нэрэ бүслэхээс доогоор ахуулна гэдэг шиг ёстой нэрэ 20-т мэхэнд нэг удаа орсон шүү дээ. Тийм учраас би үнэхээр юу тэр хүний утсан хүүгэлдээ битэл зүгээр холхон байж үзье гэдэг дээр байж байгаа шүү. Тийм учраас намайг одоо тэр холбох гэж байгаа хүмүүс одоо тэр холхон байгаа хүнтэй яаж холбох юм мэдэхгүй. Зүгээр утсан хүүгэлдээ биш шүү. Хэний ч утсан хүүгэлдээ байж үзээгүй. Угаасаа хэний ч үгээр явж үзээгүй. За би зүгээр туслах нь байхдаа хүртэл утсан хүүгэлдээ байгаагүй шүү гэдгийг нотлсон ганцхан жишээ хэлчихье. Тэр хүний туслах нь байхдаа хүртэл би тэр хүний үгээр явж байгаагүй. Яагаад? Яагаад тэгэхээр нэг удаа ингэж хэлсэн. Би сонгуульд өрсөлдөх болвоо. 2000 оны сонгуульд. Тэгсэн чинь намайг элбэгдорж тухайн үед өрөөндөө дуудаад чи Баянголд өөрөхд өрсөлдөөд Монголын үндэсний ардсан намын нэрийн өмнөөс өрсөлдөөд ингээд явжээ. Ингээд сонгуульд ороод явжээ. Чамайг ард түмэн сонгохгүй нь ойлгомжтой. Тийм учраас чи ингээд сонгуулийн дундуур социал демократ намаас өрсөлдөж байгаа Баабрыг дэмжиж гэнэ гэж хэлээд нэрээ татчих гэж хэлдэг байхгүй юу? Элбэгдорж дарга тэр үед ч одоо намын дарга марга. Би чинь зүгээр нэг жирийн нэг туслах хүүхэн байж байгаа шүү дээ. Тэгэнгүүт нь би даргад хэлэхгүй юу? Өө сонгуульд орохт ч одоо өөрөө сонгогдно гэж өөрөө би ихтгэл өмчлөлөөр орж байгаа юм биш үү? Үнэтэй. Би ч одоо тэгээд Баабар гэдэг хүнд судал авч өгөх гэж тийшээгээ би зүгээр дүр үзүүлж тэгээд нэр твших юм болж байна уу гэдэг ингээ гайхсан. Тэгсэн чинь улс төр гэдэг чинь зүгээр л шатрын нүүдэл штэ. Чамайг ингээд уршин түлхэн тэгээд хоош нь татна. Тэгэхээр чи түлхсэн үед уршаа яв, татсан үед хоошоо ухар гэж хэлсэн байхгүй нэг тиймэрхүү юм хэлсэн. Тэгтэн би за энэ бол миний улс төр биш шүү. Элбэгдорж байгаа. Энэ бол миний улс төр биш. Би Баабар гэдэг хүний төлөө нэрээ татахгүй би сонгуульд өрсөлдөх юм бол тэр чигээр өрсөлдөн ясан ч ялгцсан ч би тууштай явна гэж хэлсэн. Тэгэд би Баянгол дээр намайг тавиаг л да угаасаа тэгээд тэр жил намайг хөвсгөлд тавьсан. Тэгээд тухайн үед тэгсэн чинь элбэгдорж надад асууж ирсэн. Тэгээд чиний хувьд бол улс төр гэж юу юм гэж асуусан. Би тэгч одоо 2000 он гэх чинь 34 настай байхгүй юу? Би 34 настай. Тэр үед хариулж байсан хариултаа би өнөөдөр маш тод санаж байна. Одоо ч тэр хариулт маань яг хэвээрээ. Тэгээ асуухт нь би хэлсэн байхгүй юу? Миний хувьд улс төр гэдэг бол ганцхан юм. Итгэл. Би зүгээр л бусдын итгэлийг даах хэмжээний л одоо тийм л зүйл дээр би ингээ заа гэж хэлээд тэгээд би итгэлээ бол даанаа. Тэгээд өрсөлдөх юм бол би ялсан ч ялагдсан ч өөрөөхөө өрсөлдөд тууштай яваад дуусганаа. Хизээч тэгж замын дундаас би хин нэгэн хүнд сод бэлгэлж байгаа юм тэр маягтаа тэгж ард түмнэр тоглож намайг дэмжиж байгаа хүмүүсээр тоглож би нэрээ татчих чадахгүй гэд. Ингээд би одоо утсан хүүгэлдээ нь болоогүй өнгөрсөн шүү тухайн үед. Одоо ч утсан хүүгэлдээ нь болоогүй гэвэр хэний ч утсан хүүгэлдээ болж байгаагүй угаасаа. Энэ улс төрд явж байгаа 30 хэдэн жил намайг хүүгэлдээ болгож байсан нэг ч улс төрч байхгүй шүү. Нэг ч улс төрч байхгүй. Би ч өөрөө хэнийг ч хүүгэлдээ болгодгүй. Надтай ажиллаж байсан бүх хүмүүс хүндлэгдэхийн дээдэр хүндлэгдэж тэ надтай ажиллаж байсныхаа төлөө тэг шийтгэгдэж энд тэнд очиж золиос болж байсан юм ерөөсөй байхгүй. За дээр нь одоо бас дахиад нэг утсан хүүгэлдээ болоогүй дахиад нэг жишээ хэлье л да. 2000 онд бас хөвсгөлд явж исэн ч мөлөө. Социал демократ намын бас нэг хүн явж исэн юм а Зоригт гээд тухайн үед сайд байсан, эрүүл мэндийн сайд байсан Зоригт гэдэг хүнийг дэмжиж нэрээ татчаач гээд над руу баахан хүмүүс бас лобби хийсэн байхгүй. Тэр үед над руу гончигдорж даргаар хүртэл хүн яриулж исэн. Би өгөөл гэсэн. Гэхдээ би яасан ч ялгсан ч өөрөөр л явна. Тууштай л явна гэл. Ингээд яг сонгуулийн үеэр ингээд чи дэвш. За чи тэнд очиж. За чи зэрэг бол гэд. Ингээд тиймнүүдийг л утсан үгэлдэ гэдэг байхгүй юу? А би бол яг л өөрөөр явж ирсэн. Би бол ялгцсан ч өөрөөр явж ирсэн, ялсан ч өөрөөр явж ирсэн. Өрөө тавьж байгаа л зээлээ авж байгаа сонгуулаа санхүүжүүлж байгаа л тэгэл ард нь гарч исэн. Тэгээ олон сонгуульд орсон. Олон сая төгрөгөөр шатчихсан. Тэгтээ хэний ч утсан үгэлдэ болж байгаагүй, хэний ч утсан үгэлдэ болохгүй. Анх 92 онд одоо улсын хурлд анх 92 онд Хөвсгөл аймгийн Сэргэн мандлын намын даргаар
улс төрд орж ирж исэн. Хин нэгэн даргын карманы хүнээр улс төрд орж ирж байгаагүй. Өвсгөл аймагт манай өвсгөлийн хүн бүгдээрээ мэднэ. Сэргэн мандлын нам гэдэг нам тухайн үед байгуулагдахад одоо улс төрд ороод тэр намд илсэн өдрөө аймгийнхан дарга нь болж исэн байхгүй. Тэр би бол зүгээр аль нэг жижигхэн намын орон нутгийн даргын ажлаас улс төрийн карьерийг эхэлж исэн. Тэрээс ш тэгэл нэг чи манад орчих. Чи энэ даргын үгээр яваарай гэж хин нэгэн намайг хин нэгэн дарга дээр авчирж иж улс төрд оруулсан юм ерөөсөө байхгүй шүү дээ. Тэгэхээр түүх намтар маань 92 оноос эхлээд өнөөдрийг хүртэл 34 жил хэний ч хүүхэлдээ яваагүй л гэдгийг хэлчихье. Харин хэний ч хүүхэлдээ яваагүйгийнхаа шийтгэлийг бол би хангалттай авдаг. Яг гэх юм бол яг үгээр нь явсангүй амаар нь явсангүй гэд хүмүүс бол хатуу ханддаг надад. Тэгээд тэр тухай би бол намуудын 95 алдаа гэдэг номон дээр бол нэлээд сайн бичсэн байгаа. Намуудын 95 алдаа гэдэг номыг олж үзэж болно шүү. Тэрэн дээр бол улс төрийн намтар бол нэлээд байгаа.